За, оройн мэнд. Өнөөдөр хэний төрсөн өдөр лээ? Иса. За, энэгийн төрсөн өдөр. Энэ хэдээ төрсөн өдрийн мэнд хүргэе. Мэнд хүргэе. За, ингээ энэгийн төрсөн өдрөөр энэгийн болно. Энэгийн найзууд нь ирсэн байна тий. Энэгийн найзууд нь ирсэн дээр ундаа таах челленжийнхээ 2 дугаар үеийг жоохон хэцүүрүүлж байгаа шүү заа. Үгүй, гурав дахь. А тийм, 3 дугаар үе чи 2 дугаар үеийн нөгөө нэг айгүй амархан бүгдийг бараг шахуу 100% таачихсан учраас энэ одоо албан ёсоор бол 2 дугаар үе шүү заа. Жоохон хэцүү болгоод нэлээн олон ижил төрлийн ундаанууд олныг харсан. За, ингээ эхний оролцогч Дөдөө амжилт хүсье. Чадах уу? За, ямар унтыг хийлээ ороо. Кока-кола. Кока-кола юу? За. Тэгэхээр чинь олон кола байгаа шүү дээ. За, энэ ямар ундаа? Өндөр савтай шар ундаа. Өндөр савтай шар ундаа юу? За, сайн байна. Сайн байна. Ийш тавьчих. Энэ хөө бол энэ телевизийг жоохон суллаач. За, энэ ямар ундаа байсан? Шар төмөр савтай. Шар төмөр савтай юу? За. Фанта юу? За, энэ. Крафт кола. Крафт кола. За. За, ямар ундаа байсан бэ? Юу, нэрийг мэдэхгүй бол өнгийг хэлж болно нөхөө. Төмөр савтай юу, power савтай юу, өндөр үү, намхан уу? Өндөр. За. Өндөр савтай кока кола. Өндөр савтай Coca-Cola. За, Pepsi юу? Pepsi юу, Cola юу? Кока кола. Coca-Cola байсан. За, энэ. Өндөр савтай Пепси. Өндөр савтай Pepsi юм уу? За. Одоо хэдэн ундаа? Одоо хоёр ундаа л байна. За, ямар ундаа байсан? Төмөр савтай ногоон. Төмөр савтай ногоон уу? Sprite уу? За. Тэгвэл энэ сүүлийн ундаа. Пепси. Пепси юу? За, нүдээ авч болно. 8 ундаанаас 50% тэй 400 таалаа, 4 буруу таалаа. За, баяр хүргэе. Эхний дөрөв зөв таа, дараагийн дөрөв буруу таачлаа. За, зөвхөн амжилт. Эрдэн. За, насны дараалал. Эрдэн. Насны дараалал Эрдэнэ дарна. А юу шүү, нэрээ сонирхолтой хамгийн олон зөв таасныг нь шагнана шүү. Шагналтай тий. За, Эрдэнэ сууч. Би яа яа. Яасан? Нэг хөлөө наашаа гаргачих. Магадгүй энэ паач юм билүү. За, тэд болохоор. Би нэг хүн. За, Эрдэнэ амжилт. Цохиорой. Чадах уу? За, чи нэрийг мэдэхгүй бол юуг нь хэлнэ шүү. Том өндөр намхан өнгийг нь хэлнэ шүү заа. За, эхлээд бол хөөе. Алхаад байна. За, яах вэ, зүгээр зүгээр. Би надад дараа нь Би наах чи цацаад байна шүү. Ог нөө бол доо. За, агаа нь эхлээд таална. Минийхээ гараа ингээд сууж заа. За, хамгийн эхлээд энийг таалгая. Энийг таалгах уу? За, тэд болохоор. За, амаа ангаагаарай. За, одоо уугаарай. За, ямар ундаа? Пепси. Пепси байсан уу? За, одоо энийг таалгая. Пепси. Шш, нэг чинь гараа. За, амаа ангаагаарай. За, уугаарай. Урт савтай Пепси. Өндөр савтай Пепси. Төмөр үү, Пиавр уу? Аагүй, Power. Power. Нөгөө нэг лимонтой Pepsi гэж юу? Лаймтай. Тэр Pepsi гэж үзэн үү? За, ийшээ тавьчих. За, нэг уугаарай. Coca-Cola. Энгийн Coca-Cola улаан уу? Улаан лаазтай юу? За, одоо тэгвэл энийг талгая. Архиа сайн болтлоо өмнөх битгий. Битгий байж. Урт савтай Coca-Cola. Урт савтай. Өндөр нөө нэг power савтай юу? За. За, ийш тийч. Craft Cola. Craft Cola. За, ийш тийч. Sprite. Sprite уу. За. Ийш тийч. Шар өнгөтэй ундаа. Жүжин талд уу? Нөө өндөр power савтай юу? За, ийш тийч. За, сүүлийн ундаа. За, юу байсан бэ? Хамгийн сүүлийн юу би мартчихсан. За, өндөр үү power савтай юу, төмөр лаазтай юу? Би нэг Битгий яах юм бэ? Битгий. Байж. Одоо дуусахаар нь уугаарай за. Төмөр сав. Төмөр савтай юу? За, ийш тийч. За, нүднийхээ хаалтыг авч болно. За, 8 ундаанаас 3 зөв таагаад 5-ыг нь алдлаа. За, сайн байна, сайн байна. Мундаг. За, одоо насны дараа Үн нэр. За, одоо Огийн одоо амжилт хүсье. За, баярлалаа. Би зогсоочихсон уу? Яг шүү дээ. Явж байна за. За, Огийн нүдэн нэр амжилт Огийн одоо. Зөвхөн амжилт нүдэн аньчих. Нүдээ бурлаач. За. Би бараг ундаа таахгүй байхаа. Ундаа таахгүй байхаа. Яагаад вэ? Дүү чиний хоёр чамаас дүү хоёр хүүхдүүд чинь ингээд таагаад байх чинь чи таах байхаа. Дөөдөө бүр талын таач. Дөөдөө бүр сайн таалаа те. Эрдэнэ дөөдөөгөөс бараг л ялгаа байсан сайн таалаа те. Харин тийм ээ, хоёрхноор. Хоёрхноор л дутуу таалаа. За, хамгийн эхлээд тийм нэгээр л дутуу. За, хамгийн эхлээд энийг таалгач. Кока-кола. За, Кока-кола гэж. Төмөр савтай юу? За, энийг. Төмөр. Юу байсан бэ? Хоёр амсахгүй. Пепси. Пепси. Ямар Пепси вэ? Төмөр зөв лаазтай юу? Пиар савтай юу? Төмөр. Төмөр савтай, цэнхэр савтай. Нөгөө. За. За, энийг. Тэр нөгөө урт кола юу? Урт кола өндөр савтай юу? Аха. Тэр байна уу? За, ийш тавьчих. Одоо алийг асуух, энийг асуучих уу? За. Аа, энэ нөгөө жүжигтэй улбан шар тэгээд өндөр үү? Тий. Жүжигчин талд уу? Аха. За. Жүжигчин талд. Чи. За, мангаарай. За, уугаарай. Фанта. Фанта байсан уу? За. За, тэгвэл одоо энийг талгач. Хэдэн болж юм бэ? Одоо 3 болсон. Энэтэй нийлээ 3. А, энэ нөгөө өндөр кола байна. Өндөр кола байна. За, эсэрч. За, тэгвэл одоо энийг талгач. Энэ чинь нөгөө голоороо ийм иймэрхүү шартай, тэгээ захаараа нэг бор юм уу улаантай. За, Craft Cola гэсэн үү? Аа. Craft Cola гэж үзнэ үү? За, ийш тавьчих. За, одоо энэ сүүлийн ундаа. Тэгэхээр онцъё да. Олон төрлийн кола харин толгой эргүүлнэ шүү дээ. Кола. Тэр их хэтэрхий амархан байгаа зү. Энэ юу юм бэ? Кола. Энгийн кола юу? За, ийш тавьчих. За, нүдний болт авчих. За, эдэнтэй адилхан мундаг байлаа шүү дээ. Тэгэхээр. Дөөдөө Эрдэнэ оргил хоёр. Дөрвийг гурвыг зөв тааж тавыг буруу таалаа. За, дараагийн оролцогч насны дараалалаар Бэлгүүн. Оролцогч Бэлгүүн, та сууна уу? За, Бэлгүүнээ. Амжилт. Тэгэхээр манай Бэлгүүнээ дугуйтай явж байгаа зам тээврийн осолд өртсөн. <laughs> Жоохон шарах сорвтой байгаа тий. За, нүдээ хац. За, өнөөдөр Mars Playland орсон хэр байсан хүмүүсээ гоё байсан уу? Гоё байсан. Марс гоё байсан уу? За, алинаас нь эхлээд таалахгүй Бэлгүүнээд. Дүрдийн тас. Наадханаас ч эхлэх юм уу те? Энээс үү? За, энийг эхлээд таалгая. Хүүхдүүдээ чимээгүй байгаарай. За, одоо ингээд 7-оос дээш насны хүүхдүүд болсон учраас дандаа нэг л удаан уuna шүү. За, нэг уухтаа маш сайн уuna шүү. Их ууж болно, бага ууж болно. Уруулнаас салгасан бол ахиж уухгүй гэсэн үг. Лаймтай Пепси. Лаймантай Пепси. За, одоо энийг талхчих уу? За. Зүржийн тастай. Зүржийн тастай. За. За, аман гаагаарай. За, юу байсан бэ? Энэ лаймтай Пепси. Лаймантай Пепси нэ. За, дөрөв дэх хүнд аман гаагаарай. Хүүхдүүдээ битгий сахилгагүй тэрэ. Аа, энэ бичлэгэнд орцгооч тэ. За, энэ юу байсан бэ? Пепси. Пепси. За. Тав дахь ундаа. Энэ энгийн кола. Энгийн кола. Улаан лаазтай юу? Аа. Крафт кола. Крафт кола. За, шүү дээ. За, юу байсан бэ? No sugar Coca-Cola. Zero юу? Zero кола байсан. Аа. За, сүүлийн ундаа. За, сүүлийн ундаа юу байсан? Fanta. Фанта. За, нүдний болт авч байна. Тавыг зөв тааж, гурвыг алдлаа. За, амжилт. Баяр хүргэе. Сайн байж тээ. За, гадаа микрофон өгч. Энийг л мэдээж зогсооч болох юм. Энийг л мэдээж татъяага. Маа зөв энэ мэдээд орд. За, дараагийнх Ана юу? Энэ хоёрыг сольж шд. За. За, Анадаа амжилт. Ана анх удаа оролцож байгаа тийм ээ. За, өнөөдөр Mars Playland хэр байсан? Гоё. Гоё байсан уу? За, нүдээ хаач. Цаана оруулаад ажилласан. Яг ингэ юм янзлынхан дараа сууж байхад нь авдаг юм лөө. За одоо алинаас эхлэе гэж бодож байна? Яг амарч байгаа. За энээс эхэлье. Пепси. Пепси. Дуусахын бүгдийг нь заа. Крафт кола. Лаймтай Пепси. Лаймтай Пепси. Кола зеро. Кола зеро. Энгийн кола. Энгийн кола. Спрайт. Sprite. Фанта. Фанта. За сүүлийн ундаа. Минут мэд. Минут. За алдаа. Энэ хоёрыг хоорондоо солилцлаа. Бусдаар уг нь яг 100% гаргасан шүү. За хоёр үгүй. Мундаг. Амар байж тээ. Өнөөдөр миний Хариуг хэлчих. Өнөөдөр миний. За. Төрсөн өдөр зэ. За хүүхдээ төрсөн өдөр мэнд хүргэе. Баярлалаа. Ингээд миний чи 12 нас. За нүдээ хачих. 12 нас хүрч байгаа шүү дээ. Энэ хүү 13 нас хүрсэн гэсэн үг шээ. Хэр насаар 13 байлаа тий. Өсөө дээшээ гаргач. За анка талахгүй, алинаас нь эхэлж талахгүй. Алинаас нь эхлэх үү? Пепси гэсэн нэг л. Дараа нь кола шүү гэж. Зеро кола шүү. Дараа нь фанта шүү. Тэр крафт кола гэж. За алинаас эхлэх үү? Эндээс ихэхгүй юм. За. Суваа гэж. Sprite. Нэг. Крафт кола. Нэг. Яа, юу вэ? Айн яг. Оо, за кола кола. Энгийн кола. Энэ лаймтай пепси. Фанта. Фанта. Тэр сууж байна. Юу дууслаа тий. За энэ юу байсан бэ? Жүжигчин тест. Жүжигчин тест. Вау та. За энэ. Zero кола. За сүүлийн ундаа. Тэгээ өнөөдөр яг юм. Энэ яг нөгөө юу нэ наа. Жүжигчин тайлсан наа. Буруу хэлжээ. За. Нэг л таасан уу? Гурав таалаа. Өнөөдөр өстө миний чи авдлах мэдрэмжээ алдчихаад иржээ. Хэцүү олон гоё юм мэдээд. За дараагийнх. Окей. Одоо авахгүй юм. Болно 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 одоо дууслаа юм. За, Анкада амжилт. За 100% таана гэж бодож тий 8-аас 8 уу? 90 мэр байх хаа. За 8-аас 7 юм уу 8-ын таал гэж үзэж байгаа тийм ээ? Тий, ер нь бол тийм. За амжилт. За. За нүдээ хацах. Үсээ дээгүүр. За тий өмнөх өрчих за. Үсээ дээшээ гаргаар юм байна. Миний өнөөдөр амтлах мэдрэмж нь жоохон муу болсон юм тийм ээ. Бүгдийг нь шоолж. За эхэллээ шүү. 0 байвал яана. Намайг чимээг эхэллээ шүү. За. Аныг алдах биш Анкаг алдах. Энэ энгийн кола юм. Кола. Энгийн кола юм. Аха. Бэс миний бэс. За аа. Фанта. Бүр би нэг ч Тийм шүү дээ. Крафт кола. Тэгээд Пепси. Миний ямар солиод байгаа юм бэ? Лаймтай Пепси. Аа, энэ Фанта шүү дээ. Оо, оргилоо байл. Микрофоны цэнийг өрчиж. Чи яа уулгаснаа тийшээ тавьчих уу? Power bank болоод тий. Power bank. Одоо л юу? Надад энийг барьж. Бас толгой эргэлт юм биш. Power bank болоод За. Сая юу ууч вэ? Харин юу ч сайн байл. Ундаа л уугаа та. Харин тэ ундаа л уугаа. Оогийн Хялгай. Оогийн юм. Бэлдэн. Энэ ямар тарган юм бэ? Нэг хүлээч тортой хүлээчээд идэ зэ. Ваа, power bank. Зөв. Микрофоны цэнийг өрчиж. Хамгийн их будсан нь энэ Анка хоёр. Өнөөдөр миний Пепси юм бэ? Пепси. Пепси юм тий. За сүүлийн. Наа чи дүүжин тастай. За болжээ. Өөрийгөө юу гэж бодсон бэ Анка? Мэдэхгүй. За 8-аас 3 таас 3 таас 5-ыг алдлаа. Сонин байгаа юм. За сүүлийн. Sprite тэгж ялгахгүй юм уу? Ялгах Фанта энэ Sprite хоёр чинь амар ялгахгүй. Фанта чи чипсний авч. Яа, За, одоо би бүгдийг хойш заваах юм л та. За. Микрофон холбож. Пантера. За, нүдээ. Хоёрыг сольсон. За, нүдний шилээ аваад. Хоёрыг л. За, Анка 7 тоогоо тэгэл. 8-аас 3 тайсан. Нүдний шилээ аваад нүдээ ачих мөн. За, ингээд сүүлийн олчч мишэл амжилтжээ. Хамгийн их бараг дөрөв дөрөв тоосон. Үгүй аа. Анараа хэд тоосон бэ? 6. Анар хамгийн таадаг нь аймар юм шүү. За биш. За, хаанаас эхлэе гэж бодож байна? Үгүй би чадна. Яа, би бас Энээс эхэлье. Энэ үү? Энэ үү? Энэс энэс. За, энээс эхэлж байна. Таны таахгүй тийм. Craft cola. Craft Cola. Биш ээ. Юу байсан бэ? Би та. Байж байгаарай. Байж за байж. Хорсоо. Хорсоо. Санаа сууж. Сууж, сууж, сууж. Буудан дээр сууж л та. Дууслаа шүү дээ. Харин эргэлзээтэй. Энийг хүлээсэн. Энэ Pepsi наа. Аа? Pepsi наа. За. Пепси, энгийн Пепси байсан уу? Түлш түлш. Пепси чинь чинь хоёр энгийн Пепси яваа шүү дээ. Энгийн Pepsi шүү. За, дараагийнх хамаан гараа. Нэг байж нэг нүдэ байж. Сууж сууж. Одоо дууслаа. Юу наа чинь ямар ч газ шиг санагдав. За, юу байсан бэ? Юу вэ надад? Дээрээс аймар 12-оос 12 таагаад надад хэтэрхий амархан ундаанд орсон байхгүй өөр өөр. Нэг л өөр өөрсөн тий. Энэ бол нэлээд төстэй ундаанад хэцүү хэцүү. Та чинь гэхдээ газ гарч штэ юм болон. Гараагүй байна. Арайчтэй. За, хувилбар байна уу? Хувилбар ч байхгүй. Үгүй байж. Цэвэр ус, хужиртын цэвэр ус. За кола юм. Хужиртын ус энэ. За, энэ чинь зөндөө олон кола шүү дээ. Аль ямар кола нэ? Zero. Zero кола. За. Sprite. Аа хоол. Фанта юм бол. За бараг алдчихлаа да. Юу ч. Энгийн кола. Лаймтай. Лаймтай Пепси. За. Би юу хэлээгүй л. Бид хоёр охин хоёр нь хоёртой адилхан. Би юу хэлээгүй л. Дүүдээс мó. Би энгийн кола гэж хэллээ үү? Хэлсэн шүү дээ. Юу хэлээгүй лээ? Энгийн кола гэж тийм. Одоо надад хэлээгүй юм даа. Жүжин тест байна. Крафт кола байна. Аа, крафт хэлэх. За крафт. Энэ крафт кола нөө. За, сүүлийн ундаа. Жүжин. Жүжин тест. За, 50% тай. Дөө дөө дөө. За, хоёр. Хамгийн сүүлд юу байсан юм? Хамгийн сүүлийн энэ эс. Энгийн кола. За, ингээд хүүхдүүдийнхээ дунд зохиосон ундаа тооцгаая тэмцээнийг ингээд дуусгая. Өнөөдрийн ялагчаар Би юу лайм гэж ялагч Анар хаавна. За, баяр хүргэе, Анар. Энийг лайм гэсэн. Анар 8 ундаанаас 6-аг тааж хамгийн өндөр амжилт үзүүллээ. Энийг биш ээ. Тийм ээ? Тэгээ яг хоёр ундааг л хоорондоо солилцсон. Бараг л 100% тай байх байсан тий. За түрүүлсэн сэтгэгдлээсээ хуваалцаач. Хэцүү байсан уу? Ер нь бол ихэнх нь адилхан. Ихэнх нь адилхан. Яг төстэй байгаас аймар төстэй байгаас. Тийм. А крафт колаг нь бол нэг аймар нэг тагнаанд аймар крафт кола тагнаанд аймар хур ашаад. Хур хашаад байсан. Аха. Ямар сонин юм чи. Тэгээ крафт колаг нь мэдсэн үү? Үгүй крафт кола чинь архи шиг байхгүй юм сэр. Аа. За. За анка Анагаа шагнаа ингээд ямар ч байсан өнөөдрийн ундаа таах тэмцээнд манай Ана түрүүллээ. Баяр хүргэе, амжилт манай Ана 6 дугаар анги төгссөн тий? Тийм 6 дугаар анги. Онц төгссөн үү? За хичээл нь амарсан тий? За. За ингээ өнөөдрийнхөө бичлэгийг өндөрлөө. Бай ингээд хэдлээ. Бэлага лага хүлээцгээе. Энэ залуугийн 12 насны төрсөн өдрийн лааг хүлээцгээе. За дараагийн бичлэгээр уулзъя. Баяртай бай.